Ерөнхий сайдаа багаар нь дэмжье. Миний хувьд бол үр бүтээлтэй ажилласан гэж боддог. Одоо бидний хүсээд байсан энэ авилгын гэмт хэрэгтнүүдийг илрүүлж өглөө. Яагаад энэ асуудал шийдэгдэхгүй байна гэж би өөрөө бодохдоо бол шүүх дээр очиод гацаад байгаа. Энэ засгийн газрыг дэмжиж гаргаж ирж эргээд энэ хүн энэ ажлыг дуусгах байх гэж найдаж байгаа шин. Тий. Оюун Эрдэнэ засгийн газрыг бол би дэмждэг, дэмжинэ. Одоо ч сонгуулийн юун дээр бол дэмжинэ гэж бодсон байгаа. Одоо авилгатай тэмцэнэ, хулгай зэлгээтэй тэмцэнэ гэж нэлээн үзэлцлээ. За зарим нь ч бас илрүүллээ. Оюун Эрдэнийг бол би бол дэмждэг юм аа. Сонсгол боллоо, тэр үр дүнтэй мөө гэж. Үр дүн гарсангүй байна, хүмүүс нь ялалсангүй байна гэж. Тэр үр дүнтэй, яагаад гэвэл нэгдүгээрт ард түмэн тэрийг харуулж байна. Хоёрдугаарт энээс хойш дахиж юм хулгай гарахгүй байхгүй юу? Одоо яг бас ч гэж аваад л үр дүнтэй болчихсон. А түрүүчийн намуудыг бодвол бас нэг сонгуулаараа өөрийн гэсэн хий гэсэн юм хийсэн гэсэн. Ард түмний ялалт. Монгол ардын нам.